Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хүрэл сүх энүүдрүүдэд нийслэл хотод мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байна. Сүхбаатар болон Баянзүрх дүүргийн иргэд сонгогчдтой уулзлаа. Сүхбаатар дүүрэг гэр хороололтой. Иргэдийн амралт цугаалгын бүстэй болох хороо дүүрэг хөгжих хөшүүрэг чухал гэдгийг хэлж байна. Шач хатандаа ажиллаа хариуцлагатай хийдэг иргэдэд ээлтэй нийгэм хамгаас чухал гэдгийг Сүхбаатар дүүргийнхэн хэллээ. Одоо миний мэдхийн бид нар чинь олон жил амьдарч байгаа юм ерөөсөө замаар нөхж байгаа, цэвэрлж байгаа байдлахгүй, хороодын цэг дараа нь өөрсдөө санаачлаг байхгүй. Тийм болохоор бүх засаглал нь нэг үзэл бодолтой, нэг тууштай байх юм бол илүү хурдтай хөгжин гэдэг утгаараа бүгд ер нэгдэлтэй байгаасаа гэдэг утгаар нь дэмжиж байгаа. Бидэнд тогтвортой байдал хэрэгтэй. Ойлгомжтой төр засаг хэрэгтэй. Залуус бид ирээдүгэн бүтээгч нь, хувь тавилангийнхаа ахмад нь, баялагийнхаа эзэн Монгол байх даахыг хүсэж байна гэж хэлмээр. 4 жил ажилласан 3 засгийн газар үед. Жасруугийн засгийн газар, хүрэл сүхийн засгийн газар, энэ хоёр гол засгийн газар 4 жил. Энэ 4 жил жоох юм хийж бүтээгдсэн байт. Бусад засгийн газруудын дундаж наслт нь 1.5 жил. Тэгэхээр та бохон одоо энэ Германыг хар. Тэр Ангела Меркель нэмэгтэй одоо хэдэн жил болчихов? 15 жил одоо засгийн газар доктортой ажиллаж байна шүү дээ. Тэгжээж энэ улс орончд өсөж, хөгжиж, өндөөж тэр олон том хугацаа шаардсан төсөл хөтөлбөрүүдэнд ажил хэрэг болж тэг үүнийгээ дагаад улс орон дэвжид дэшиж ард түмэн хожд юм байна. 100 жилийн настай улс төрийн ууган хүчин Монгол Ардын нам ард түмний сонголтод хариуцлагатай хандсан гэдгийг 2020 оны улсын хурлын сонгуульд нотолсон. Харин одоо нэг зүг рүү харж зорилгоо нэгтгэх ерөнхийлөгчийг сонгох хэрэгтэй байна гэж Сүхбаатар дүүргийнхэн ярьж байна. Харин нийслэлийн хамгийн их хүн амтай дүүргийн нэг болох Баянзүрх дүүргийнхэн Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хүрэл сүхийн залуусын талаар явуулах бодлого мөрийн хөтөлбөрийг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Хизээч эргэж олддоггүй зүйл бол цаг хугацаа. Тиймээс одоо байгаа цаг хугацааг боловсролдоо зориулах хэрэгтэй. Ингэж чадвал оюун санаа боловсролын баялаг танд үлдэнэ. Ийм л баялагын эзэн болоход чинь харин дэмжилж туслана гэдгээ Монгол Ардын намаас нэр дэвшигч хүрэл сүх тодтогж байлаа. Энэ дэлхийн алдартай 100 сургууль явуул сургая гэж мэд бодож байгаа. 2000 хүүхдийг 2000 хүүхдийг. Энэ бол боломж. Тэгээ хүүхдүүдтэй цаашид гадаад сургал. Яагаад одоо Харвард төгссөн, Стэнфорд төгссөн хүн сурч ирээ сумандаа ажиллах болохгүй гэж. Тэр хүн хамгийн гол нь сургуулаа төгсч ирээ сумандаа ажиллах хэрэгтэй. Мөнгөний хаанаас аргагүй гэж бодож байгаа хүн. А? Тэрнээс гаргана. Баялгаас гаргана. Төрөөс гаргана. Мөнгөний. Тэгээд тэр сургуулаа төгссөн. Нэр дэвшигч хүрэл сүхийн мөрийн хөтөлбөрт орлоготой оюутан тусгай хөтөлбөр санаачилж, оюутан залуусын хөдөлмөр эрхлэх боломж, цагаар ажиллах ажлын байрны тоог нэмэгдүүлэх үйл ажиллагааг дэмжиж ажиллана. Залуус орооллыг Улаанбаатар хот аймгийн төвүүдэд байгуулах чиглэлийг засгийн газарт өгч ажиллана гэсэн зорилт тусгагдсан байгаа. Залуу хүнийхээ хувьд хүрэл сүхийг дэмжиж байгаа. Яагаад гэх юм бол дахиад залуучуудын төлөө цаашдаа хэцүүлэг хийх учраас тэрэнд нь итгэж байгаа учраас хүрэл сүхийг дэмжиж байгаа. Миний хувьд одоо нэр дэвшигч дундаас хүрэл сүхийг дэмжиж байгаа. За, 3 нэр дэвшиж байгаа хүнээс хүрэл сүхийг дэмжиж байгаа. Яагаад гэхээр залуучуудыг ажилтаа болгож өгөн давхар гэр бүл үүсгэх нь шинэ орон сууцд орох юм бол тэрхүү зөөсөд хөнгөлөлтөө хөнгөлтэй болгож өгч байгаа гэсэн нь маш их дэмжиж байгаа. 10 жилийн ерөнхий боловсролын сургуулаа төгсөөд мэдээж яг мундаг конкурстай тий өндөр он авч чадсан хүүхдүүдийг баян ядуугаар нь ялгалгүйгээр үнэхээр онц сурч чадсан бол тэрийг нь дэшээ дэмжиж олон улс руу ингээд нэр хүндтэй том том сургуульд төр явуулах юм бодлого маш их таалагдсан. Цаашид байгалийн баялагийг халамжийн системээр тараахгүй халамжаас хөдөлмөр рүү шилжинэ. Байгалийн баялагийн өрөөгөөжийг үйлдвэржилт боловсролд зориулах зорилтыг залуучууд дэмжиж байлаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд